За өдрийн мен төрвё. Бичлэг хийх гэсэн чи камерныхаа хөллийг алдтгуу. Тэгээд ингээд зүгээр гараараа байрчлаа. Одоо ингээд бүүнрөө ууртай сериозны царан дээр тавьж байгаад бичлэгтэй орцгооё. Зөв өнөөдрийн сетап бол дэлгэд аку өнтөртөөгөр ордог нэгэн аллуурч юм. Би энхүү хэрэг өөрийн чадх чинээгээрээ бийлүүлэхэд тангаргалж байна. Эмч нарын шинжилгээний ухааны ололт амжилтгүй хүндтгэж нэгэн замаар цог явж бусдаа мэдлэгээ хуваалцахыг амлаж байна. Би өвчтөе хүмүүсийг эмчилж асран хамгаалах болно. Олон жилийн туршид тангарах хэд хэдэн үе төршлөгцөн ч өнөөдрийг хүртэл бүх эмчлэг нар эмчлэх эрхээ аваад уншдаг. Мэдээж хэрэг тангарах эмчин тусламж хэрэгтэй хүмүүст туслахын тулд урд чадвраа ашиглах нь заасан байдаг бөгөөд ямар ч тохиолдолд тэд үүнийг хязээс зөрчихгүй байх ёстой. Харин энэ хүн бол Harald Shipman буюу Өклийн эмч гэдэг нэрээрээ алдартай. Harald Frederick Shipman 1946 оны 1 сарын 14-нд Англид Vera Britain Shipman-ы гэр бүл төрсэн байна. Ажилчин ангийн гэр бүлт үссэн хаалт баг наснаасаа цургуул цурсан. Мөн бийн тамир хичээллэр маш сайн байсан ба регбигийн тоглолцоосэн байна. 11 настай та ховын дэд цургуул хэлсэж, сургуулийн амжилтаа үргэлжлүүлж, сургуулийн од тамирчны нэг болж, Японд төс сургуулийн хөнгөн атлетикийн багийн дэд ахлагч болсон. 17 настай та хүн цогт авсан буюу ээчэн уушигны хор 5 градуар нас баржээ. Ийм ч нэр ээжт нь морфин уулгаж, эмнөвдөлтийг намдааж байгааг хараад Хэралдад маш их цочролсон байна. Энэ мэдрэмж нь түүний хүсч бо карьерыха замаар явах итгэлийг нөгсөн байна. Тэрээр Лицси их сургуульд анагаахын чиглэлээр элсэн орж, тэнд ирээдүн ихнэр болох Prime Roads Oxbitтэй танилцсаж, хурмаахийн дүрэн хөтлөлтөй болсон байна. 1970 онд сургуулаа төгсөж, баг эмчээр карьераа эхлүүлж, удалгүй их хэмжээний амжилт гаргаж зэрэг ахиулан Барон Yorkshyre-их эрүүл мэндийн төвийн ерөнхий эмч болсон. Shipme эмч болсноосо хойш өөртөө 1 жилийн дараа Demerol гэж нэмийг өөртөө бичиж байгаад баригдсан байна. Demerol нь зөвшөөрөлгүй өгдөггүй ба донтолтын эсрэг хэрэгэлдэг хүчтэй өвчин намдаах юм бөгөөд shipment-аа харин энэ нэмэндээ өөрөө донтсон байв. Тэрээр 600 доллар боيو. Монголоор 200 ай гарант төөрөгний торгулт төлж York-тэй харт амхны нөхөн сэргээх хэмжилгээнд богино хугацаанд хэмжлүүлээд гаржээ. Хамтран ажиллахсад нь мдэгөө байсан бөгөөд shipment энэ хугацаанд анхны хохирцоо аль хэдийн хөнөөсөн байв. 1975 он төрэр өвчтнүүдийнхнээ нэг болох 70 настай Эво Лайнд ихэл төрөх тунгаар Марфи өвч хөнөөсөн байна. Түүний эмчээ үүрэгтэй ажилтаа эргэн орохыг зөвшөөрсний дараа тэрээр Манчестер хотын Хайддах Дони Брук эмнлэгийн төвд очиж аллгаа өргөлчлөөв. Тэрээр өргөлж хөгшин эсвэл эмзэг бүлгийн хүмүүсийг өнлөлдөг байсан бөгөөд түүний хамгийн ахмад тогрокч нь 93 настай Н Купер байв. Тэр өвчтнөө эмнэлэгт алах юм уу эсвэл хангалттай их хэмжээний морфин тарих удлаг арк эрихнэр руу нь явуулж удаанаар алддаг байсан. Түүнийх Дони Брукт 15 жил ажиллахдаа өвчнүүд дундасаа 71 хүнийг хөнёсөн гэж үздэг байна. 1993 онд тэрээр Дони Брукийг орхиж Хайдтх 21 дэх гудамжинд өөрингөө эмнэлгээ байгуулсан. Дараагийн 5 жилийн турш тэрээр хүн бүртэй илдгэр сайхан сэтгэлтэй харьцаж, халамжтай эмчгэж харагдах хурам мэхлэх ха цаавар алдлага үйлсээр байсан. Гисэн хитэч 1998 онд Орон нутгийнхан болон бусад эмчлэгчид шипмэний өвчтөнүүд нар ихээр насварж байгааг анзаарсан бөгөөд түүнээс зэрэгэлтэйх өөрхтөө муу адил ижил эмгэлгүүдтэй харьцуулахад шипмэний эмгэл тэднийхээс 10 дахин их насваралт гарч явв. Шипмэнийг цагтад мэтгцсэн боловч тэд ямар ч оролдлого хийгээгүй. Эмгэлдэг бүртлхүн насвардаг гэх мэт шалтгаанаар шалгалгүй орхисон байна. Ирүүгэн хэрэг үүсгэсэн байсан эсгийг ч шалгаагүй. Үүнээс болт шипмэний өвчтөнүүдэд үرجүүлэлэн алах их хэрчлөөтэй алгурчин хевэр байв. Элсэн хиттэйч энэ удаан үргэлжлэегөө бөгөөд 1998 оны 6 сарын 24-нд Shipman өмнө High Hot-ийн зарччаар ажиллаж байсан 81 настай Кетлен Гранди хөнөөс юм. Төний өклийн гэрчлэгэн тэрээр нас баралтын шалтгааныг нэгэн хөксөрөлт гэж битсэн байна. Гранди өөрийн охин анжилланад гэрээслэл үлдээсэн тухай АЧ-ийн өмгөөлөгч мэдгэтсэн байна. Харин тэд шалгаж үзэхэд 380,000 долларын бүхий мөнгөийг гэрээхэндэ биш Shipment үлдээсэн болохыг нь хараад Гэрэлт үнэн эсэгт ихнэр нь эргэлцэж эхлэв. Грандегийн өмгөөлөс түүний охиныг цагтад очихыг санал болгов. Тэд цогцыг нь ухаж шинжилж түүний булчин эдсэс диаморфин олсон байна. Шипмэ харин цагтад түүний марфин дотсон гэж хэлж тэрс байтгаа компьютеросо түүний өвчнүүний тэмдгэрийг үзүүлсэн байна. Гисэн хитэт цагдаа нар үүнийг түүний нас барсны дараа эдгээр тайлбарыг нэмсэн болохыг тогтоосон байна. Түүний 1998 оны 9-р сарын 7-нд баривчилж Крисслийг хуурамчаар үйлдэж байсан бичгийн машиныг цагдаанар олсон. Дараагийн 2 сарын хугацаанд дахин 11 хохирчжээ. Цогцсыг ухаж гаргасан байна. Мон цагтаагийн шинжээч Shipman-ийн компьютерыг шалгаж үзээд хохирчтгийн үхлийн гэрчлэлгэн дээр битсэн тайлбаруудыг хуурамч болохыг нь олж тогтоосон байна. Цагдаа нар Shipman-ыг эмлект нас барсан хүмүүсийн 14 өөр хэргийг шалгаж үзсгэд үхлийн авильтай тунгаар диаморфин огсон. Өвчтнүүдийн үхлийг хуурамчаар бүртгэж өвчтөний төвхийг өөрчилсэн ямар ч имчилгээ хийлгүй энэ хүн угаасаа өвчөж байгаа гэж харагдуулахар болгож хийсэн байв. Шифтмэн аллахугата үргэлж үгүйс гэж цагта ирүүгийн болон сэтгцэн имч нар та хамтран ажиллахаас татгалцдаг байв. Цагтанар түннес байцаалт авах эсвэл хохирцлын зургийг харуулахыг оролдох үед тэрээр нүдэн дэйн суугаад ившээч ямар ч нотлох баримтыг харахаас татгалцсач байв. Цагтанар шифтмэнийг зөвхөн баталт чадсан 15 хүний хүн амьны хэрэгээр буруутгах чадсан ч Төүний амь насыг хөнөөсөн хүний үнөө тоо 250-аас 450 байх гэсэн ерөнхий тооцоо гарсан байна. Тэрээр 2000 оны 1 сарын 31-нд бүх насаараа хорь халаар шийтгүүлж, нас бархаасаа өмнө 4 жил гаруйгийн хугацаанд торны цаан сууж байсан. 2004 оны 1 сарын 13-нд ор хүншлийн хадааг ашиглан цонхныхоо торноос өрөгөө дүүжилсэн байв. Энэ түүний 58 насны төрсөн өдрийн өмд болсон юм. Эхнэр нь ямар ч мөнгөгүй мөн орлоггүй байсан учраас амиа хорлосноор эхнээрт нь нөхөн төлбөрийн мөнгө олгно гэж найдан энэ үйлдэл хийсэн байна. Шипмен яагаад алгуурчин болсон шалтгааныг тайлбарлах хэд хэдэн онол төвшүүлсэн. Зарим төөнийг эч их хөшөг авч байж магадгүй гэж хэлдэг. Бусд хүмүүст төөнийг хөшчүүлгийг өрөвдөж зовлонгүйгээр алж байна гэж бодсон байна. Харин Дям Морфинор Грандигийн амиг хөөснө ашиг хонжоо хөөсөн мэт. Бусад хүмүүст төөнийг Бурхан болон шашинны асуудалтай гэж үзтдик байсан бөгөөд эмч хүний амьдрах эсвэл үххийг шийдэх чадвартай гэж бодтук байсан тухайга шипмэ өмнө хилж байсан байна. Ямар ч байсан ангаа ухааны салбарт урт удаан үр бүтээлч мэрэгслийн гэгдэж байсан гайхалтай хаарл шипмэ анх эмч болохтойд өргөсөн тангараг зөртөж хүндлэгдэж инхрийлэлээр дурсагдхийн оронд үхлийн эмч хэмэх нэрийг авч хүмүүст онд магсараа дуудулсаар үхсэн байна. If you can stay in the community, receive your treatment in the community, with your family around you, your usual friends, then this all adds to the speed of recovery from the illness. i stand where it's convenient for you. Okay? Sorry, doctor. i come stand where you'd like me to stand. Right. Very good of you. I do like Possible for you to. Um... Oops. Sorry. I was there. In Would it be possible for you to sort of come and get something out of your car no, and then go back in? I've been advised to stand and let you take a photograph and then go away. Okay. And I'm sure you've had enough time to take a decent photograph. A, a, is, is it possible for you just to Thank say you. anything I'm going at back all? Back into surgery to do my surgery. But you have said you Thank have nothing you. to hide, sir. So.